Hello guys, энэ дэмшгэр One Block episode 3 хэлж байна. Тэгээ өмнөх дугаараар шууд үргэлжлээд явж байгаа. Тэ. Өмнөх дугаар дээр мэдээж тэгээд өхөр мөхрөө оруулаад тийм болгосон. Одоо юу хийх вэ гэхээр одоо тэгэл нэг ухаал тэгэл full iron armor-тай болд юм уу гэж бодоод байж байна. Тэгээд full iron armor хийх хэд хэд оддог вэ? Надад хэд байгаа болов? Iron. За 20 байна заяа. Хэд орд юм бол? За мэдгүй мэдээж их хэрэгтэй байх заяа. Тэг би угсаа түүлнүүдээ бас iron болгоно гээд. Тэг бүх юм iron болгох гээд. Тэг тэрэнд хэрэгтэй хувцас төлүүд хийн, armor хийн. Тийм болохоор iron их цуглуулах хэрэгтэй. Iron одоо их гарч ирээсэй гэсэн чинь энэ гараад ирдیں۔ За энэ минь хамаагүй. Дамын гол нь iron хэрэгтэй. Тэг бүх юм iron болгоно гэхэр ч одоо тэгээд iron мэдээж маш хэрэгтэй. Ашгүй iron. Тэгэхээр мөсцөөс одоо угсаа авч чадахгүй. Тэгэхээр iron. За нэг аваад. Өө, нэг авч чадахгүй юм шиг бол gold-ыг бол аваад. За, gold одоо угсаа авч чадахгүй юм уу? Төмөр юутай iron төлтэй болж ижил авахгүй бол ийм юмыг авч чадахгүй. Үнэг энэ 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 энийг манай дахиад барьж иднэ. Тэгээ энэ арч хүний мод утас. Тэгээ зарим амьтнуудыг алаа явж байгаа. Тэгээд тэгээ явах вэ, тэгээд угаасаа тэгээд өөртөө амьтан барьж идэх юм чи. Тэрийг аваад нүүрс бас мэдээж хэрэгтэй. Furnace хийгээд төмрөө хайлуулахад хэрэг болно. Би жихлээ идлээ нэг төмрөө юу ачи? Iron furnace хийгээд төмрөө хайлуулчлаа. Тийдээ болъё. 23 болчлоо. 23 болчлоо. Өөр байгаа болов уу? 23 байна. Өөр өөр байхгүй. Түүнтэй идлээ ижэнээс шууд чулууга аваад furnace хийлээ. Одоо нэг дөрөв furnace авах болох уу? Тэгээ энд нь ингээд ингээд үрлээд тавьчих. Одоо coal хэрэгтэй, нүүрс хэрэгтэй. Энэ дахиад нүүрс байна. За, нүүрсээ нэг хуваагаад хийчих та. Ингээд нэг дөрөв хуваагаад энд хийгээд өө тэгээд дуршлаараа шууд дараа хийчих юм аа. Нэг хоёр удаа дарахаа шууд хийгдчихдэг байхгүй юу? Тийм болохоор бусдууд нэг болохоор хийгдэхгүй байна. Тэг шууд дуршлаараа дараа хийсэн зэрэг бүгдийг хэлүүлээ хийчлээ. Самаагүй ус дарж болохгүй. Ой, манай торч байгаа юм байна. Ямар ямар ханхуу харагдаад байна. Тэгээ энэ чинь шитагаад өө би тэг ёо тэнэг штэ. Iron хайлуулаагүй зүгээр шууд энэ нүүрс хийсний хаяа хайчдаг гинэ. За, iron хий. Энд 6. Энд 6. Энд 5. Энд 6 орлоо. Тэгээд эдрийг ингээд хайлуулаа үлдээж. Одоо тэгэхээр iron гарч ирэх хүртэл ухан да. Энийг харин авч чадахгүй байна. Энэ iron хайлуулаа төмөр өвт болж ижил авах байсан. Энийг шууд ал. Мөнөг мөнөг ойлгомоор байна. Хамаг хүний дахин алаад явчихлаа. Муу муудаа дээрлэх үү гэж нэр. Үнэг нь дахиад дээрлэхэд би үнийг дээрлэхэд байсан. За за одоо тэгэл ухаал явна да. За чи хэдэн нэг юу ич? Юу ич? Pickaxe ич. Тэд бүх нь аваад нэг pickaxe ич. Одоо энэ юу гэхэд болж байгаа бах. Арай хүрхгүй байх л та. Гэтэ тэр нэг за нэг pickaxe ич. Дөө өөр юм хэрэггүй. Эдгээр энд нь хийх ёстой. Хамаг шууд төмрөөр хийхгүй чулуугаар хийчих дөө. Нэг аваад гэл чулуун хурд хийгээд эдрийг ороо. Энэ хурцаад хаяа. Энэ дагаас хэрэггүй болцсон. За, нэг талхмалгаа идээд хоол молоо нөхчөөд тэнийг авах да. Өөж энэ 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 болцсон байгаа. 18 төмөр 19 төмөр байна. Одоо энэс угаас дахиад хэрэгтэй л дээ. Хувцыг хэд ордог лээ. Миний санаж байгаагаар 25 билүү 23 билүү 24 баха. Мэдээж 24 л гэж орж ирээд байгаа. 24 байж магадгүй заяа. Тийм болохоор энэс хэрэгтэй. Зомби бомби зүгээр. Хоёулаа гарч ирж штэ бүр. Гэтэ baby зомби гараад ирвэл энэ бас хэцүү юм те. Шууд. Ой юу вэ? Найшгүй төмөр. Төмөр яхаа амар олон олон гарч ирээд байл гоё байна. Тэгвэл хальт хальт гарч ирэхэд хараа амар хэцүү байна. Яа. Оо төмөр байна. Аач. Тэгээд 20 төмөрт болсон. Nice. Тэгэхээр төмөр. Тэгэхээр төмөр гарч ирж байна. Төмөрнүүд их гарч ирээрээ гэсэн чинь цагаан баавгай хаал. Яа. Йоо, цагаан баавгай дөхөчтэй. Йоо, зүгээр. Цагаан баавгай дөхөч. Талд орчихтой. Нуусаа цагаан баавгай ч тэгэл амар халах л та. Хашгүй төмрөөд төмөр гарч ирээд. Тэгэхээр төмөр. Өө, тэгэхээр төмөр. Ингээл төмөр гарч ирээд байрэн да. Олон төмөр багтсан сайн. Миний дайраа даймд гарч ирэх юу болж магадгүй юм бас. Даймд гарч ирдэг бах уу? Өө дахиад төмөр, өө дахиад төмөр. Гар. Гохыг үтдэг. Дахиад төмөр. Оо бороо орчдөг. Дахиад төмөр. Хэзээ хийгээд баг болж ин доо. 21. Одоо бэлэн юутэй 21 төмөр байна. Одоо боловсруулдаг 6 төмөр байна. Энд юу вэ? Энд дахиад төмөр байна. 23 төмөр. 23 төмөр дээр 6 төмөр, 29 төмөртэй байна. Одоо одоо 29 төмөртэй байна. Нэг ухчлаа. Халт. Оо энэ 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 аяг бол манай юу яриад идэв шүү. Хонь. Би чи нэр хоньнгүй бид зүгээр саний нохоо сураад авах боломжтой байсан мөртлөө шууд алаа ичдэг гинэ. Заавчлаа. Хоньтойгоо бодчихлаа л та. Хоньгүй ээж ээж зүгээр нохоо хон ална гэдээ алаа ичдэг гинэ. За явуулан сургаа авчих юм биш бол. Тэгэхээр надад сургаж авах юм ясаа болол харъя. Ясаа бэлэн байдаг юм. 5 яс байна. Энд дахиад 5 яс. Нэг хэсэг төмөрний дутагдaltaй байгаа тийм. За тэгээ имэйл хараагаад төмөрнүүд ингэж чилэн төмрөө хайлуулад нэг хам хад юу чи гэдэг юм. За юмас аваад оо за дахиад бас юутай боллоо. Юутай лээ? Ястай боллоо. Шороо гарч ирмээр байна. Шороогоор зүгээр шууд хамаг газар тамсгах гэж бодоод байгаа юм. Энд ч сүмэр байсан бай. Энэ гарга, гарга. Йой. Төмөр байхгүй шүү дээ. Төмөр гаргаж ирээч. Энэ амар хэнэн томгох юм. Энэ юм энэ дээр алах юм болов. Бас сонир дэрнэ. Энэ дээр алах үгүйс мэддэг бас сонир дэрнэ. За хаа төмөр гарч ирээч. Төмөргүй болсон юм шиг би. Одоо надад хэрэгтэй төмөр байна. Энийг ал. Хүний хамгийн тууж яваад тэгсэн ингээд манай тарих гэдэг. Хүний тарих алдаг үстэй. Өсөж чичээд алаад идэх үстэй. Тийм болохоор үнэ хэрэггүй явсан. Үнэ тэжээч битгүү. Үнэ уусаа тэжээгдэхгүй. Авдар энэ зөв бүхэн очиж гол татлын. Нэг зомбины спавнер гэх юм л явчих байна тий. Нолдож явах юм. Оо авс гадаа гадаа гадаа. За яаш шиш шиш шиш. Тэр нэг юм хэлсэн. Ингээд ингээд хэлчих. Гомхта. Тэний шууд хий. Нэг алны. Оо тэг зүхээ блэж. Зүхээ блажлаа. За тэгээд оо сухгүй шүү дээ. Яа тий. Хийж үзье гэхлээр идлээ. Оо холдооч. Эхлээ мэдээж iron хувцас энэ. За болж байна. За ингээд full iron хувцас боллоо. Ее. Full iron хувцас. За full iron талд одоо iron юмнууд сэлэм сүх. Аа хөрөхгүй юм байна л да. Сэлмийн тавиад сүхийн орон тавь. Үгүй. А тий за энэ хоёрыг хаяа. Тэгээд өөр одоо ч тэгээд дахиад pickaxe-тэй нэг хүрзий. За одоо нэг хүр нэг хүрзийгээд одоо нэг pickaxe одоо 3 төмөр боллоо. Гэхдээ баг болчихж байгаа юм шүү дээ. Хамгийн мал төмөр болголоо. За болох юм байна уу? Одоо идлээ байли. Нэг жоохон хүй та. Дахиад төмөр гараад ирчих юм. Одоо 3 төмөр ойл. Яа хоолой. Одоо тэгэхээр 3 төмөр ойл тэгэл боллоо ш бүх юм маань. Одоо нэг ухын нэг ухын. Одоо тэгэхээр 3хан төмөр. 3хан төмөр. Гараад ирчихгүй юм нэр. Энэ нөхөр яаж гарч вэ? Нөхөр байлаа. Тэг яагаад тийш ороод байгаа юм бэ? Гараач. Энэ юмнууд дээр нь оруулна. Аль вит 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 байгаа л. Эндээс л харж олж харахгүй байна. Энэ шүрийг байна. Лүхүр хөр нэш нэш. Дагаад ирээч ээ. Энэ дагаа яагаад байгаа юм бэ? Нэш нэш нэш. Лиш яв. Лиш ор. Лороо гэсэр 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 гэсэр. Орцсон уу? Лигээс гараадгүй гэсэн чинь энэ гарчлаа. За чамайг зүгээр шууд чинь явуулна. Үх. Ээ махан унчлаа. Дүүшэл хэрэг болсон. Хөрнүүдээ өржүүлэх гэсэн вит байдгүй. За одоо баг юм гарч ирэхгүй юм байна дөө. Миний төс нохоо мохоо бол зохиц зоцоргоо таарлаа. За. За. Энэ төвшин өрөө дуслаа. Тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Гарахтаа лайк болон subscribe дараарай. За тэгээд bye.